засгийн байнгаар 2023 оны 4-р сарын 19-ны өдрийн хуралдаанаараа эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн зарим гишүүнд нэр дэвшүүлэх асуудлыг хилэлцсэн далдарх санал дүгнэлтийг улсын хурлын чуулганы 1-р хуралдаанд танилцуулж байна. Эрүүл мэндийн даатгалын тухай хуулийн 14-ийн 1-р зүйлийн 14-ийн 3-р хэсгийг үндэслэн эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн гишүүнд Монголын үйлдвэршний эвлэлийн холбооноос тус холбооны ерөнхийлөгч Эс Эрдэнэт Монголын төмөр замчдын үйлдвэршний эвлэлийн холбооны дэд дарга Бэ Алтан Уяг шинжлэх ухааны академийн хил зохиолын хүрээлэнгийн секторийн эрхлэгч шинжлэх ухааны байгууллагын үйлдвэршний эвлэлийн холбооны дарга Тэ Баясгалан ажил олгогчийг төлөөлсөн гишүүнд Монголын ажил олгогч эзэдний нэгдсэн холбооноос Монголын хувийн хвшлийн эрүүл мэндийн байгууллагын нэгдсэн холбооны ерөнхийлөгч Улаанбаатар сонгодоо эмнэлгийн эмчилгээ эрхэлсэн захирал Иш Зоргоо Монголын сумын эмч мэрэгчлэгчнүүдийн холбооны удирдах зөвлөлийн гишүүн Жэ Гэрэлма Монголын үндэсний худалдаа ажилтнуудын танхимаас тус танхимын дэргэдэх бизнес академийн чиглүүлэгч багш Халдварт Өвчин судлалын үндэсний төвийн эрдмийн зөвлөлийн гишүүн энэ одонгой нарыг улсын хурлд санал болгосон. Байнгын орон эрүүл мэндийн даатгалын тухай хуулийн 14-ийн 1-р зүйлийн 14-ийн 3-р хэсэг улсын хурлын хяналт шалгалтын тухай хуулийн 31-р зүйл Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 123-126-р зүйлийг баримтлан нэр дэвшигчийн сонсголыг 2023 оны 4-р сарын 10-ны өдөр зохион байгуулсан. Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 125-р зүйлийн 125-ын 8-р хэсэг заасны дагуу эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлд нэр дэвшсэн гишүүний мэдлэг мэрэгшил ур чадвар ёс зүй туршлагын талаар мэрэгжлийн хараат бус дүгнэлт гарах үүрэг бүхий шинжээчээр ил мөнх эрдэнэг томилох саналыг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн 3-2 нь дэмжиж томилсон. Хараат бус шинжээч нэр дэвшгчтэй ирүүлсэн баримт бичгтээ танилцаж нэр дэвшгчтэй ганцаарчлсан ярилцлаг хийж гаргасан дүгнэлтэд нэр дэвшгчийн сонсголын үеэр танилцуулсан болно. Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 127-р зүйлийн 127-ын 1-р хэсэг заасны дагуу хуралдаанд оролцсон гишүүд хаалттай хуралдаж сонсголын тайлан гаргасан. Тус тайланг улсын хурлын гишүүн сонсгол дарга орооны хуралдаанд танилцуулсан бөгөөд сонсголын тайланд даатгуулагчийг төлөөлсөн гишүүн нэр дэвшгч Эс Эрдэнэт Тэ Баясгалан ажил олгогчийг төлөөлсөн гишүүн нэр дэвшгч Жэ Гэрэлма энэ одонгой нарыг эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн даатгуулагч болон ажил олгогчийг төлөөлсөн гишүүний албан тушаал тавигдах шаардлагыг хангасан ажил олгогчийг төлөөлсөн гишүүн нэр дэвшгч зоргоог эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлдэг хувийн байгууллага албан тушаал хашдаг нь тусламж үйлчилгээ авдаг байгууллага тодорхой даатгалагчийн эрхшгийг хамгааллах төлөөлөлн тусламж үйлчилгээ үзүүлэгчийн төлөөлөл байж болохгүй гэсэн зарчмыг үндэслэн уг албан тушаал тавигдах шаардлага ангаагүй гэсэн дүгнэлтийг тусгажээ. Цаашид Монголын үйлдвэршний эвлэлийн холбооноос эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлд даатгалагчийг төлөөлсөн нэр дэвшгчийг улсын их хурлд санал болгохдоо үндэсний зөвлөл нь санхүү эрүүл мэндийн эдийн засгийн нарийн судалгаа тооцоонд үндэслэн мэрэгжлийн шийдвэр гаргадгийг харгалзан үйлдвэршний эвлэлд олон жил ажилласан үйлдвэршний эвлэлийн төлөөлөл гэхээс илүү нийт даатгалагчийн эрх хууль ёсны ашиг сонирхлыг хамгаалах эрүүл мэндийн салбарын эдийн засгийн асуудлаар мэрэгсэн мэдлэг ур чадвартай хүнийг дэвшүүлэхийг хэрэгжүүлж ажиллах шаардлагатай талаар зөвлөмж хүргүүлсэн байна. Байнгын орооны хуралдаанаар уг асуудлыг хилцэхэд улсын хурлын гишүүн Бэж Аргалма нэр дэвшгчдээс эрүүл мэндийн салбарын тусламж үйлчилгээний чанар хяналтын тогтолцооны талаар үндэсний зөвлөлийн гишүүнээр сонгогдсон тохиолдолд эрүүл мэндийн салбарын гүйцэтгэлийн санхүүжилтийн тогтолцоог сайжруулах боломжийг судалсан хэсэг талаар улсын хурлын гишүүн Саран Чимэг шаардлагагүй эмнэлэгт хэвтэн эмчлүүлэх асуудал их байгаа нэмэлгийн тусламж үйлчилгээний үр ашгийг бууруулж байгааг дурдаад эрүүл мэндийн даатгалын сангийн тэнцлийг хэрхэн хангаж ажиллах талаар улсын хурлын гишүүн Оюн Чимэг Монголын үйлдвэршний эвлэлийн холбооноос өмнөх үндэсний зөвлөл гишүүнээр ажиллаж байх хугацаанд олон алдаатай шийдвэрүүд гарч ирсэн бөгөөд нэр дэвшиж байгаа Монголын үйлдвэршний холбооны ерөнхийлөгч тус үндэсний зөвлөлд сонгогдвол хэрхэн ажиллах төлөвлөгөөтэй байгаа талаар асуулт асууж хариулт авсан. Хилэлцэж буй асуудалтай холбогдуулан улсын хурлын гишүүн Жэ Чим бүрэн эрүүл мэндийн салбарын цахим шилжилтийг эрчимжүүлж даатгуулагчид үзүүлэх үйлчилгээний чанар хүртэмжийг нэмэгдүүлэх хяналтын тогтолцоог сайжруулах үндэсний зөвлөлийн дэргэдэх техникийн хорог яаралтай байгуулах эргэх холбоотой ажиллах талаар улсын хурлын гишүүн Эс Одон Туяа улсын эмнэлгийн ачааллыг бууруулах чиглэлээр хувийн эмнэлгүүдэд дэмжих эмнэлгүүдийн шаардлагагүй хэвтэн
эмчлүүлэгчдийн зардлын иргэнээс гарах хувийг нэмэгдүүлэх, эрүүл мэндийн салбарын хүний нөөцийн талаар улсын хурлын гишүүн цээ сандаг дорж сандаг очир шинээр томилогдох үндэсний зөвлөлийн гишүүд бусдын нөлөөнд автлахгүй бие даасан хараат бус шийдвэр гаргах, эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлөөс гаргасан шийдвэрүүдийг олон нийтэд сайтар сурталчилан таниулах, магадлан итгэмжлэгдээгүй сувллууд даатгалын сангаас ихэнх санхүүжилт авч байгааг хяналт тавих, уг асуудлыг үндэсний зөвлөлийн үйл ажиллагааны дараа жилийн тайлан тусгаан танилцуулах талаар улсын хурлын гишүүн Дээд Саран гэр нэр дэвшигчдийг бүрэн дэмжиж байгаагаа илэрхийлээд эх орондоо эмчлэгдэх боломжгүй өвчнөө бусад улс оронд эмчлүүлээд ирсэн иргэддээ эрүүл мэндийн даатгалын эрсдлийн сангаас тодорхой зардлыг олгодог болох талаар хүн амын дунд зөвхөн тохиолдож байгаа өвчлийн үед шаардлагатай эмийн үнийн хөнгөлд үзүүлэх талаар улсын хурлын гишүүн Дээд Батлууд эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын үйл ажиллагааны доголдолтой нөхцөл байдлын талаар эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа эмч сувлэгчдийн ажлын ачаал болон тулгамдж байгаа асуудлыг шийдвэрлэх талаар анхаарч ажиллах саналаа тус тус хэлсэн болно. Эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн даатгалагчид төлөөсөн гишүүнд нэр дэвшигч С. Эрдэнэт Б. Алтууг, ажил олгогчид төлөөсөн гишүүн нэр дэвшигч Ж. Гэрэлмэ Одонгоо нарыг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж даатгалагчид төлөөсөн гишүүн нэр дэвшсэн Баясгалан, ажил олгогчид төлөөсөн гишүүн нэр дэвшсэн Иш Зоргоо нарыг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжээгүй болно. Эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн даатгалагч болон ажил олгогчид төлөөсөн гишүүн нэр дэвшсэн нэр дэвшигчийн танилцуулга хараат бус шинжээчийн дүгнэлт сонсголын тайлан болон байнгын орооны санал түнэлтийг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн гишүүнд нэр дэвшүүлэх асуудлыг хилэлцэн талаарх нийгмийн бодлогын байнгын орооны санал түнэлтийг хилэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал хандуулсан баярлалаа.